Дараагийн мэдээг танилцуулъя. Их Британи, Франц, Канада улсууд Израилийн газын зурваст явуулж байгаа үйл ажиллагааг шүүмжилж байгаа юм байна. За тэдний хувьд газын зурваст явуулж байгаа энэ хүү үйл ажиллагаа ялангуяа энэ тавталгааны шинжтэй үйл ажиллагаагаа үргэлжлүүлж байгаа явдалд бол ихээхэн санаа зовж байгаагаа илэрхийлсэн. За хэрвээ Израиль улс энэ чиглэл тодорхой арга хэмжээ авах, за мөн хүмүүнлэгийн тусламж зэргийг одоо нэвтрүүлэхгүй байх тохиолдолд хориг арга хэмжээ авах боломжтой гэдгийг эдгээр гурван улсын удирдлага анхааруулсан байна. За Их Британи, Канада, за мөн Франц улсууд бол Израилийн чухал одоо холбоотон тооцогддог. Тэгэхээр холбоотон улсуудаас нь ийм шахалт ирж байгаа явдал нь бол Израилийн үйл ажиллагаа төдийлөн олон улсын дэмжлэгийг авахгүй байгааг бол тод харуулж байгаа ийм үйл явдал болж байна. За Израилийн удирдагчдад хандаж хүмүүнлэгийн тусламжийг Газын зурвас руу нэн даруй нэвтрүүлэхийг зөвшөөрөхийг уриалсан байна. За Газын нөхцөл байдал бол төвчгийн аргагүй нөхцөл байдал болсон гэдгийг эдгээр Израилийн гурван холбоотон онцолсон байна. За 3 дугаар сарын 2-ны өдрөөс хойш Газын зурваст хүмүүнлэгийн тусламжийг оруулахыг Израиль бас зөвшөөрөхгүй байгаа. За нүүб зэрэг томоохон одоо дэлхийн олон улсын тусламжийн байгууллага бол үүнийг буруу шааж шүүмжилж байгаа. Харин нэм гарагт Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху Израиль улс 11-7 хоног завсарласны дараа суур хэрэгцээг хангах хэмжээний хоол хүнсийг Газын зурваст нэвтрүүлэхийг зөвшөөрнө гэдгээ мэдэгдэж байгаа. За харин түүний одоо танхимын кабинетийн хит барууны үзэлтэй гишүүд Газын зурваст тусламж үзүүлэх энэ асуудлыг зөвшөөрсөн шийдвэрийг шүүмжилсэн байна. За Нетаньяху хүмүүнлэгийн ачааг Газын зурвасын нутаг дэвсгэрт оруулахыг зөвшөөрснийг олон улсын дарамт шахалтанд өртсөн гэж тайлбарласан байна. За энэ видео бичлэгээ нийгмийн сүлжээний хуудасаар бол хуваалцсан юм байна. Энэ одоо Израилийн авч байгаа арга хэмжээг бол хангалтгүй гэж Их Британи, Франц, Германы удирдагчид үзэж байгаа юм байна. Тусламжийн арга хэмжээ бүрэн хангалтгүй гэдгийг Их Британи, Франц, Германы удирдагчид үзэж байгаа юм байна. За тийм учраас тэдний хувьд энгийн ард түмэнд шаардлагатай хүмүүнлэгийн тусламжийг үзүүлэхээс татгалзах нь бол хүлээн зөвшөөрөгдөх зүйл биш. За мөн олон улсын хүмүүнлэгийн эрх зүйг зөрчих эрсдэлтэй алхам гэдгийг онцолсон байна. За хэрвээ Израиль улс товтлогоо зогсоож хүмүүнлэгийн тусламжийг Газын зурвас руу эргүүлэн оруулахыг зөвшөөрөхгүй юм бол тодорхой арга хэмжээ авах. За тэр дундаа зорилттой хориг хэмжээг Израилийн эсрэг одоо авах боломжтой гэдгийг улс орнууд онцолсон байна. Үүний одоо хариуд бол Нетаньяху мэдгэдэгтэй Лондон, Оттава, Парисын удирдагчид 10 сарын 7-ны Израилийн эсрэг үйлдэгдсэн геноцидыг бол урамшуулсан ийм зүйлийг хийж байна. За эдгээр харгислыг бол олон удаа давтагдахыг эдгээр одоо хүмүүс дэмжиж байна гэсэн ийм утга агуулгатай зүйлийг хэлсэн. За мэдээж Европын удирдагчид бол энэ мөргөлдөөнийг зогсоох сонирхолтой байгаа гэдгийг онцолсон байна. За гэхдээ бол энгийн иргэдийн одоо энэ Газын зурвасад хэрхэн зовж шаналж байгаа бичлэгийг бол эдгээр хүмүүс үзсэн. За үүнийхээ улмаас ийм дүгнэлт хийсэн гэдгийг бол хүлээн зөвшөөрч байгаа. За харин Америкийн нэгдсэн улс болон Европын одоо удирдагчид бол энэ чиглэлд ялгаатай байр суурийг бол илэрхийлж байгаа. Трампын хувьд Газын зурваст мөргөлдөөнийг шийдвэрлэхийн тулд өөрийн гэсэн алсын харааг санал болгож байгаа. За эдгээр алсын хараа нь Европын орны удирдагчдад төдийлөн нийцэхгүй байгаа. За Европын бүх удирдагчид бол эдгээр одоо асуудлыг бол шийдвэрлэх ёстой. За ялангуяа Израиль улсыг энэхүү Газын зурваст үлдэж байгаа харгислаа нэн даруй зогсоохыг уриалж байгаа. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол энэ одоо бүс нутаг дахь Израилийн оролцоог хангах нь Америкийн өөрийн үндэсний ашиг сонирхолд нийцэх учраас Израилийг дэмжсэн байр суурьтай байгаа. За тийм учраас бол Нетаньяху Европын удирдагчид хандаж Америкийн нэгдсэн улсын байр суурийг Европын орнууд дагхан зүйтэй гэсэн ийм мэдээллийг хийж байна. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өнгөрсөн 7 хоногт Израильд хэдийгээр очоогүй боловч энэ бүс нутагт айлчлал хийсэн. За энэ айлчлалынхаа үеэр Газын зурваст үүссэн өсөглөнгийн асуудлыг бол шүүмжлэн ярьсан байгаа. За Трамп айлчлал дуусгасны дараа Израиль Газын зурвас дахь хуурай замын шин давталгааг эхлүүлсэн. За Газын эрүүл мэндийн яамны мэдгцнэр өнгөрсөн амралтын өдрүүдэд агаарын давталгааны улмаас 100 гаруй хүн бол амнасаа алдсан гэсэн ийм мэдээллийг өгч байгаа. За Нетаньяху даваа гарагт телеграмдаар нийтэлсэн видео бичлэгтээ тэмцэл ширүүн байна. Би дахиц дэвшил гаргаж байна. Бид Газын зурвасын бүх нутаг дэвсгэрийг хяналтандаа авна гэж мэдгдсэн. За үүний хариуд Их Британи, Франц, Канадын мэдэгдэл гарч гал зогсоож Израилийн одоо хажууд Палестин гэдэг улс юм хоёр улс оршин тогтнох ийм шийдлийг баримтлахыг дэмжиж байгаа гэдгээ дахин илэрхийлсэн. За эдгээр гурван улс хууль бус гэж нэрлэгдсэн Газ баруун
мэрэгдэх суурин газруудыг өргөжүүлэх явдлыг зогсоохыг одоо мэдэгдэл гаргасан байна. За мөн даваа гарагт эдгээр 3 улс бол тусдаа мэдэгдлийг гаргасан. За үүндээ бол Герман, Итали, Япон за мөн бусад 18 орны гадаад хэргийн яамд за нүүбийн болон бусад одоо төрийн бус хүмүүнлэгийн байгууллагууд Газад хүмүүнлэгийн тусламж хүргэх ажлыг бүрэн нийгхийг Израиль улсаас уриалсан байна.